Гэхдээ энэ татварын тухай хууль орчл байна л да. Тэгээ энэ дээр ч одоо засгийн газар нь өөрөө ер нь ямархуй янзын байр суурьтай байсан бэ гэсэн нэгдүгээр асуулт байж байна. Тэгээд би ерөнхий сайдаас асуумаар байна. Яг нэг үг хэлэхэд бол татварын тухай асуудал орж ирж байна. Татварын тухай асуудал дээр Монгол Улсын засгийн газрыг төлөөлж Монгол Улсын ерөнхий сайд нь ямар байр суурьтай байгаа гэдэг үнэхээр сонирхмоор байна. Сангийн сайдын сонсмоор байна. Улсын төсвийг бүрдүүлдэг гол гол агентлагуудын дарга нарын би бас нэг барааг нь хармаар байна. Энд одоо ингээд ажлын хэсэгээ суулгамаар байна. Гончиг дөрөс дарга. Тийм үү? Нэгдүгээрт. Хоёрдугаарт. Энэ татвартай холбоотой асуудлуудаар хэрвээ би андуураагүй бол засгийн газар нэг багц хууль оруулж ирэх гэж байгаа байх. Тэгээ одоо татварын хуульгээд баг хэрвээ би андуураг бол 19 хууль өргөн барьчихад байна. Тэгээ энэ 19 хуулийг ч одоо цөмөрөө яаж хэлэлцэж батлах гээд байгаа. Тэгээ одоо засгийн газрын ерөнхий сайд нь ямар байр суурьтай байгаа, засгийн газар нь ямар байр суурьтай, сангийн сайд нь ямар байр суурьтай. Энийг одоо бүрдүүлдэг гол гол хүмүүс нь ямар байр суурьтай байгаа юм бэ гэдэг мэдхгүйгээр ингэж оруулж ирж ярина гэж. Нэгдүгээр, хоёрдугаар энэ асуудлыг чинь одоо урд нь бас зөндөө ярьсан шүү дээ. Хэрвээ би андуураг бол сүүлийн 15 жил ярьж байгаа асуудал. Тухайн үедээ улаан сайд байсан, байнгын хорон дарга байхдаа ч тэр энэ бүсчилсэн хөгжил мөгжил энэ татварын систем энэ төргээ зөндөө юм оруулж ирж байсан. Тухайн үедээ хийсэн томьёол нь бол юу гэсэн бэ гэхээр бол Улаанбаатар хотын хилийн хязгаараас бусад бүх газруудыг татвараас чөлөөлөе бүсчлээгээд явж исэн. Тэр үед нь дэмжээгүй байхгүй. Өнөөдөр бол тэрийг арай жоохон ондоогоор томьёолоод оруулаад ирсэн байна. Тэгэ жоохон юу нь өөрчлөгдчихсэн энэ хугацаанд? Ямар шин зарчим бий болчиход байгаа нь? Тэрийг надад нэг хэлээд өгөөч. Би одоо хинээс асуух вэ нэг?